Үнэгний төлөө юу гэдэг вэ? Гавар. За зүг хариуллаа. Гавар гэж зүг хариулсан. Орон чимэг, тий? Орон чимэг маань гавар гэж зүг хариулсан. Маш амархан ийм их асуултууд байгаа. Бөмбөг шууд аваад хариулна, тий? Би танд хэлээ л байгаа шүү. За дараагийн асуулт. Хөтлийн цементийн үлдвэр хаанд байдаг вэ? Эрдэнэ төхтөл. Эрдэнэтэй. Эрдэнэтэй байдаг юм уу? Хөтлөлтэй байдаг шүү дээ. Би харин хөтлийн үлдвэр нь хаанаа байдаг юм гэж. Аа, хөтлөн тэгвэл хаанаа байдаг юм бэ? Аа, сумаас одоо нэг 60 км. Аль сумаасаа? Эрдэнэтээс 60 км. Эрдэнэтэй байдаг гэх гээд байна уу, тий? Тий шүү дээ. Хөтөл Эрдэнэт. За, арай бас биш юм байна. Тэ ойрхон л да. Эрдэнэтэй ойрхон. За, юу шилжих вэ? Хаан шилжих вэ? Дархан биш ээ. Хойноос шипи хилж өгөөд байхаа та нар ч бас 10 жилийнхэн байж яг нэгэндээ бүр ингэж шипи хилсээр байгаа сурцсан юм уу эсвэл Номын сумны хажууд л одоо нэг 10 За зүү ариулсан тооцсонгүй Сэлэнг аймгийн аймагт аймгийн нутаг дэвсгэр дээр орчдөг юм байна аа хөтөл болол те хөтөл сум гэж бас те За тэгэхээр Сэлэнг Эрдэнэт бол ойрхон те За ингэ хариул чадсангүй дараагийн хариул чадаагүй бахт баяр хүргэж байх юм За дараагийн асуулт Гарын 5 хуруу киноны 5 хүүхдийн аав. Шагдар. Шагдар зүг хариулаа. Ус хэдэн градуст хийн төлөвт шилждэг вэ? 100. 100. Зүг хариуллаа. За, ямар мундаг байна аа? Юуны одоо хичээл сайн байсан бэ? За, ер нь гайг байсан. Хичээлдээ угаасаа сайн байсан юм тий. За. Ангийн дарга байсан байж тээ. Ангийн дарга тэгээд нөхөн эсрэгээрээ гараад ичлээ. За дараагийн асуулт Сармагчин англиар юу гэдэг вэ? 1 2 3 За monkey гэдэг юм байна. За дараагийн асуулт Үхрийн махыг муутгалгүй яаж удаан хадгалж болох вэ гэж. Борц. Борц хийх үү? За энэ хошоо асуулт байна л да. Аа нэг үл Шууд эднэ. Муутгалгүй хадгалан гэдэг. Шууд өөрөө хадгалах юм. Давстай юу яаж бас хадгалах. Давстай. Шуудлна. За энэ тэндээс хариултууд ирээд байна. Гэтэ өхрийн махыг муутгалгүй хадгалыг үйл амдэр нь л байх юм байна л да. Өхрийн. Ойлгомжтой тий. Зарим асуултууд бас хөвгөлтэй асуултууд байгаа гэдгийг хэлмээр байна. За дараагийн асуулт. Болчмор хідэн хөлтэй вэ? 2 зүг хариуллаа. Та бөмбөгөө авах гэсэн шүү дээ. Бөмбөгөө авахгүй байж байгаа л мартчихад ах хэл гээд нь тий. За, нэг ч оноогүй л гарах үедээ яана. За, дараагийн асуулт эрүүл мэндийн манаач гэж хэнийг хэлдэг вэ? Эмч. Эмч зүг хариуллаа. За, уран чимэг зүг хариулт өгсөн. Дараагийн асуулт Солонгос дээл хувцсыг юу гэж нэрлэдэг вэ? Хамбуг. Хамбуг зүг хариуллаа. Дараагийн асуулт за, манай буян тогтгоо оролцоотой байгаараа хүн болгон адилгүй хүлэг болгон чараагүй зүг хариуллаа. Сайн байна. Ангич анд боломж олох шиг боллоо шүү дээ. Бүгд авахгүй тий. За ингээд буян тогтогтой бүгдээ сайхан урам хайрлаад алга цаа гэсэн тий. За дараагийн асуулт тэмээ ус уулгүй хэр удаан явдаг вэ гэж. Сар. Сара. За та 9 хоног. 9 хоног. За дахиад хариулт байхгүй юу? 45 хоног. За уу тэмээ шүү дээ. Ус уулгүй хэр удаан явдаг байсан чинь хатаж өгтлээ явдсан байна гэж. За энэ бол хашаа асуулт байсан. Хүн дээр ч гэсэн илгэх юм бол тийм яг нэг тийм тоочны тоо хэлэхгүйгээр зөвхөн хатаж өгтлөө л амд байх байхаа гэж хэлэх хэрэгтэй байна л да. За энэ бол хашаа асуулт байла. Гэтэ тодорхой хэмжээний бас хоног байдаг тийм. За бүхэндээ болоод усаа нөөцлөлт гэж хэлдэг тийм. За гамбуушийн бүтэн нэрийг нэрлэнэ үү гэж. Ганод. Ганод зүг хариуллаа. Ямар сайн мэдж байна. За, ганод гэдэг гамбуушийн бүтэнд дараагийн асуулт өнхрөө шиг юугаар хийсэн бэ? Гурлаар. Гурлаар зүг хариуллаа. Боён тогтмол зүг хариулсан байгаа. Дараагийн асуулт Индонези улсын нийслэл Жакарта. Жакарта зүг хариуллаа. Дараагийн асуулт тойргоор хүрээлэгдсэн битүүд өрсөйг юу гэж нэрлэдэг вэ? Дугуй. Дугуй зүг хариулсан байна. Чакак нэвтрүүлэг.